За коронавирусын энэ цар тахлын хүндрэлийг даван гарах засгийн газрын хөтөлбөрийг зарласан. За манай ерөнхий сайд гарч 7 хөтөлбөр зарласан байгаа. За үүний нэгдүгээр тэн тэтгэл хөтөлбөрийн эхэнд нийгэм дадлын шимтгэлийг 26% тэглэснээ мэдэгдсэн. Энэ оны 2 дугаар сарын байдлаар 770 мянган нийгэм дадлын шимтгэл төлөгч байгаа. Үүнээс төрийн байгууллага, төрийн болон орон нутгийн өмчт улсын үйлдвэрийн газрууд, гол улсын дөсөл хөтөлбөр, түншлэн улсын болон орон нутгийн тендер авсан 15 мянгаар аж ахуйн нэгж компанид ажиллагчдын нийгэм дадлын шимтгэлийг чөлөөлөхгүй гэсэн мэдээллийг сангийн сайд хийсэн. За эдгээр байгууллагад ажиллагчдын асуул нийгэм даатгал төлдөг 10 орчим хувьд энэхүү хөнгөлт хамаарахаар байгаа юм. Тэгэхээр энэ хөнгөлт бол байндаа тасахгүй байна гэдэг бол хэлмээр байна. За хоёрд нь хүн амын орлогын дотор авахгүй гэж бас мэдэгдсэн. Одоогоор 720 сая $7 буюу 1.9 их 80 төгрөгийн 14 төсөл хүнсний болон боловсруулах үйлдвэр хөдөө аж ахуйн дэд үтсийн салбарт гүйцэтгэх тендерийн ажлаа бол авцгаасан байгаа. За энэ нь сонгуулиас өмнө ихэнх тендерээ зарлаж гүйцэтгэгчдийг сонгохоор төсвийн хууль хийснийг бол илтгэж байгаа. Энэ тендерүүдэд шалгарагчдад татрын хөнгөлөлтөөс мөн хасагдж байгаа. Тэгэхээр үлдсэн цөөхөн хувь буюу орлогын албан татвар төлөгчдийн 12% нь энэ хөнгөлөлтөд хамаарахаар ийм дүн харагдаж байна. За орлогын дүн 1.5 тэрбум төгрөгөөс бага татвар төлөгчдийг аж ахуйн нэгжийн орлогын албан татвараас чөлөөлнө гэсэн. Зах зээлж энэ дарах салбаруудаа онцолж хасалт хийснээр энэхүү татрын чөлөөлөлт нэр төдий үлдэж үйл ажиллагаа нь хоригт орж угаасаа орлого гүйлцэн цөөн үедэд хүртээлгүй өнгөрөхөөр нөхцөлөд бол ингэж харагдаж байгаа. За дөрөвт нь үйл ажиллагаанд доголдож орлого нь буурч байгаа боловч ажлын байраа хадгалсан хувьчлийн аж ахуйн нэгжийн ажилтан бүрт 200 мянган төгрөгийн бэлэн дэмжлэг олгохоор шийдвэрлэлээ зарласан. За 3 сарын хугацаанд энийг өдрөөр олгоно, сарвар олгоно гэсэн. За төрийн байгууллагын шийдвэрээр үйл ажиллагаанд зогсоосон ч ажлын байраа хадгалж байгаа байгууллагуудад энэ шийдвэр хамаарна гэж зарласан хэдий ч хөл хорионы улмаас хаагдсан үзүү үйлчлэгээний байгууллагууд, спорт клуб, цэнгэний газрууд гээд өнөө маргаашийн орлогоор цалингаа тавьдаг газрууд ажилтнаа халахгүй сул цалин олгоод явах боломжгүй байгаа. Өнөөдөр аж ахуйн нэгжүүдийн цомгтгол 88%-ийг давсан мэдээ байна. Төрийн энэ шалгуур тогтож үлдэх 12% нь үйл ажиллагаагаа доголдоогүй гэдгээ батлах буун ажил ундарч эндээс бол энэ хөнгөлтийг хүртэх хүн бол маш цөөхөн гарах нэ гэж бас харагдаж байна. За тавд нь ноолор худалдаа авагч бэлтгэгчдэд 300 тэрбум төгрөгийн 3% хүүтэй нэг хөнгөлтөө зээл олгосон гэж хариуд нь 1 кг ноолорыг 100 мянган төгрөгөөр үнэлж авах үүргийг бол өгсөн. Харамсалтай нь үйлдвэрлэгчид энэхүү зээлээс татгалзаж буй. Тэнгэл биш бол дэлхийн нийтээр эдийн засгийн уналтанд орж тансаглалын зах зээл хомигдсон ийм үед 100 мянгаар авсан 1 кг ноолорынхаа 25%-ийг ашиглаж бүтээгдэхүүн үйлдвэрлэх нь үйлдвэрлэгчдэд өргүү зээлийн өрөнд эргээд орох ийм нөхцөл байдлыг бол үүсгэж байгаа. За хүүхдийн мөнгөний 3 сарын Эрдэнэ гишүүн нэмэлт минут 1 минут өгье. За баярлалаа. Тэгээ саяын энэ хүүхдийн мөнгөний асуудал мөн л нөгөө эрх үүсдэг барьдаг гэдэг хүүхдийн мөнгнөөс хасдаг. Энэ байдлаас болоод хүүхдүүд бол 100% хамрагдах боломжгүй. За 1 литр бензиний үнийг 300 төгрөгөөр хямдруулна гэдэг байгаа. Дэлхийн зах зээл дээр түүхийн нефтийн үн 3 дахин хямдарсан байгаа энэ цаг үед 300 байт тухай төгрөгөөр хямдрах боломжтой. Гэтэл энэ бол засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа асуудал биш. Олон улсын зах зээлийн нөхцлөөс үүсэж байгаа хөнгөлтөө гэдэг бол энд бас хэлмээр байгаа. Тэгэхээр би өнөөдөр засгийн газар сангийн яамнаас юу тодруулах гэдэг байгаа юм гэхээр энэ засгийн газраас зарласан 7 нэр төрлийн чинь хөтөлбөр үндсэндээ байндаа тусаж байгаа мó. Энэ 7 нэр төрлийн чинь хөтөлбөрт хэдэн хүн хамрагдаад 5.180 төгрөгч яг бүрэн зах зээл хэмжээнд байгаа мó гүм үү гэдэг тал дээр ерөнхий сайд, сангийн сайд хоёрын ам ажлын зөрүүг би зориуд асуух гэсэн. Хэн нь үнэн яриад хэн худлаа яриад байгаа юм бэ? Ерөнхий сайд нь болохоор Хөрлөбаатар сайд. Байгаа. Чи аль тахим сууж байгаа вэ? Эзэн Чингис хааны тахимч. Эзэн Чингис хааны тахимч байхгүй. Үндсэн хуулийн тахимд байна. Үндсэн хуулийн тахим Хөрлөбаатар сайд.
Сая ажлын хэсэг хурлаж байсан.